Хөвсгөлчүүд гэж 6 дахь хошуу мал улсын цаан сүргэн өсгөж зөвхөн тайгдл амьдардаг цаатан иргэдтэй суу бэлэг авьяас төгөлдөр олон эсний үлгий сувдан цэнхэр нуурааран оволсон ард түмэн билээ. Хөвсгөл нутаг өдрөөс өдөрт өргөжин тэлж өнгөжин гэрэлтсээр байна. Хөвсгөлийн цэгдэр гамболдын бүр эрхийн хугацаанд хэрэгжүүлэх хөгжлийн хөтөж үйл ажиллагааны хөтөлбөрийн эдийн засаг орон нутгийн хөгжлийн бодлогын чиглэл нь оновчтой бодлого, хариуцлагатай төсөв, өрсөлдөх чадвартай үйлдвэр, тогтвортой эдийн засаг, хөгжилд хүргэх дэд бүтэц, цахим газар, ногоон төлөвлөлт, хөдөө аж ахуй, хөгжлийн тулгуур, ногоон нисгэлэл, тогтвортой аял жуулчлал гэсэн 6 дэд хөтөлбөрийн 253 арга хэмжээг хэрэгжүүлэхээр тусган амжилттай хэрэгжиж байна. Хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөлтөд хэлсэн Монгол Улсын хөгжлийн бодлого засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр жил бүрийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл үндэслэн аймгийн эдийн засгийн хөгжлийн бодлого бодлогыг төлөвлөх хэрэгжлийг зохион байгуулах үндсэн чиглэлийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Тус ажилласан үйлдвэр үйлчлэгээ, худалдаа, аял жуулчлал, дэд бүтэц, газрын харилцаа, байгаль орчин, хөдөө аж ахуй, хөрөнгө оруулалт, орон нутгийн өмчийн үр ашгийг нэмэгдүүлэх зэрэг асуудлаар аймгийн хэмжээнд баримтлах бодлого хөтөлбөр төслийг бол боловсруулан батлуулж хэрэгжлийг зохион байгуулан ажиллаж байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд аймгийн хэмжээнд баримтлах салбарын бодлого хөтөлбөрийн хэрэгжилтийг тооцсон шат шатны хурлаар хэлэлцүүлэн хангалттай өгнүүлэн ажиллаж байна. Оновчтой бодлого, хариуцлагатай төсөв дэд хөтөлбөрийн хүрээнд аймгийн эдийн засгийн өсөлт нэмэгдэж, татвар төлөгчдийн тоо эрс өсснөөр аймгаас улсын төсөвд төлрүүлэх орлого 2015 оноос 3.5 дахин, орон нутгийн төсвийн орлого 41.9%-аар өсөж, нийт төсвийн байгууллагууд төсвийн хэтрэлтгүй ажиллаж, төсвийн ил тод байдлын үзүүлэлтээр улсад илэргүүлсэн амжилтаа баттгахсаар байна. Нээлттэй нийгэм формоос гаргасан орон нутгийн төсвийн ил тод байдлын үнэлгээ 2016 судалгааны тайланд Хөвсгөл аймагт хэрэгүүлсэн бол төсвийн байгууллагын санхүүгийн мэдээ тайлангаа цаг хугацаанд нь тогтмол гаргасан байдал төсвийн хэтрэлгүй, зөрчилгүй ажилласныг хянах чиглэлээр үнэн хадамж төрийн бус байгууллага нээлттэй нийгэм формоос хамтран хийсэн мониторингийн үнэлгээгээр 2019 онд шилэн санхүүгийн зөрчилгүй аймгаар тодорсон юм. Аймгийн орон нутгийн орлого 2016 онд 10.3 тэрбум төгрөг байсан бол 2019 оны гүйцэтгэлээр 13.9 тэрбум төгрөг орлого төвлөрүүлж урд дүнгээсээ 3.6 тэрбум төгрөг буюу 34.9%-аар нэмэгдсэн үзүүлэлттэй байгаа. Харин зарлагын тухайд 2016 онд аймгийн төсвийн нийт зарлага 87.7 тэрбум төгрөг байсан бол 2019 оны гүйцэтгэлээр 97.3 тэрбум төгрөг болж урд дүнгээсээ 9.6 тэрбум төгрөг буюу 10.9%-аар нэмэгдсэн үзүүлэлттэй гарсан. Мөн төсвийн ерөнхийлөн захирагчийн санхүүгийн нэгдсэн зайлангаар жил дараалан зөвшөлтгүй санал төгөлд авч ажилласан байгаа. Мөн нягтлан бот хүртгэлийн улсын үзлэгийг сангийн яамны төрийн нэрийн бичгийн даргын баталсан өдөр дэмжийн дагуу 2019 онд хийж гүйцэтгсэн. Хөвсгөл аймагт идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 285 аж ахуй нэгж 218 төсвүүд байгууллагаас санамсргүй төврийн аргаар 90 аж ахуй нэгж байгууллагыг сонгон ажлын байран дээр нь шалгалт үзлэгийг явуулсан байгаа. Энд бүртгэл хөтлөлт амжилттай сайн дүгнэгдсэн байж байгаа. Хөвсгөл аймгийн тендер шалгаруулалтыг 100% цахимжуулж, худалдан авах ажиллагаанд ил тод нээлттэй өрсөлдөх тэгш боломжтой үр ашигтай байх зарчмуудыг хэрэгжүүлсэн амжилтаараа 21 аймаг нийслэлийг 4 дахь жилдээ манлайлан ажиллаж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд Хөвсгөл аймгийн хөгжлийн хөтөч хөтөлбөрт орон нутгийн өмчийн газартай холбоотой 2 том заалт орсон байна. Тендер шалгаруулалт худалдаа авах 100% цахимжуулж хилэн болгох, орон нутгийн өмчийн хөрөнгийн менежментийг сайжруулж үр ашгийг нэмэгдүүлэх гэсэн ийм зорилтыг тавьсан. 4 жилийн хугацаанд зорилтууд маань бол сайн хэрэгжсэн гэж ингэж үзэж байгаа. 2016-аас 2020 онд
хөгжлийн хөтлөөр хөтөлбөрт заагдсан зорилтын хүрээнд бол тендер сургалтыг бол бид 100% захин болгосон. За Монголда хурцлагыг бол ил тод захимжуулсан ийм амжилтыг бол бий болгосон. За энэ хүрээнд 2016-аас 2020 онд бол нийтдээ тендер шалгуулалтыг ил тод нээлттэй өрсөлдөх тэгшүүлэмжтэй болгосны үр дүнд бол нийтдээ 4 тэрбум төгрөгийн төсөв хэмжигдсэн байгаа. Тендерийн хэмжлэлээр. За ийм үр дүн гарсан. За ингээд худалдаа хурцлагыг бол захимжуулсан, ил тод болгосноор манай орон нутгийн өмчийн газар Монгол улсад салбартаа 4 жил бол тэргүүлж ажиллалаа. Хамгийн олон тендерийг захимаар зарласан, захимжуулсан, тендерийн бичиг баримтыг бол боловсронгуй болгосон, хөрөнгө оруулалтын өргөжийг нэмэгдүүлсэн гэдэг олон зүйлийг хэлж болно. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжихээр батлагдаж Монгол улсын засгийн газраас Кhugjliin аймгийн засаг даргад эрх шилжсэн төсөл арга хэмжээнүүд болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр хэрэгжих төсөл арга хэмжээ, барилга байгууламжийн чанар 2016-аас 2020 онд бол мэдгэцгээс сайжирсан. Нэгж барилга байгууламж төсөл арга хэмжээ чанаргүй болоогүй маш чанартай үр дүнтэй болсон байгаа. Мөн татварын их үйлсвэр болон ажлын байр нэмэгдүүлэх боломжтой салбаруудын хөрөнгө оруулалт зээлийн бодлогоор дэмжиж ажилласны үр дүнд татвар төлөгч иргэн аж ахуй нэгжийн тоог нэмэгдүүлсэн байна. За өнөөдрийн байдлаар энэ 20 онд харагдахад бол одоо 20 онд улс орон нутгийн орлогын төлөвлөгөөнд 20 сая төгрөг одоо төлөвлөгдсөн байна. За энэ одоо үднээс харж үзэх юм бол татварын маань бааз цор нэмэгдсэн, иргэдийн маань орлого нэмэгдсэн. Тэр хүнээгээр чиг чанараар одоо төсөв төвлөрүүлэх орлого маань одоо өссөн гэж ийм одоо үзүүлэлт харагдаж байгаа. За энэ ер нь одоо манайх энэ 3 жилийн хугацаанд 4 жилийн хугацаанд татварын орлогын төлөвлөгөөгөө 100-аас дэшөөр одоо биелүүлсэн юм амжилттай ажиллаа. Khugjliin нийгмийн даатгалын хэлтэс чанарын менежментийн тогтолцоо ISO 9001:2015 стандартыг хангаж аймагт анхудаа төрийн байгууллагуудаас ISO-г нэвтрүүллээ. Энэхүү стандартыг нэвтрүүлснээр хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг өндөр төргөх, төрөөс үзүүлж байгаа нийгмийн даатгалын үйлчилгээг хөнгөн шуурхай, соёлтой, хүн бүрт хүртээмжтэй хүргэж ажиллаж байгаа. Ажлагчдын чадамж, ур чадвар дээшлэх ач холбогдолтой юм. За Khugjliin аймгийн нийгмийн даатгалын хэлтс нь одоо энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд Khugjliin аймгийнхаа нийт иргэд даатгуулагчид ард түмэнд одоо нийгмийн даатгалын салбарын үйлчлэгийг хууль эрх зүйн хүрээнд бүрэн хүргэж ажиллалаа. За энэ үйлчлэгийг хүргэхийн тулд бид одоо иргэд даатгуулагчдынхаа цаг хугацааг хэмнэсэн мөн тэдэнд эрсдэлгүй дээрээс нь одоо соёлтой үйлчлэгийг хүргэхийн төлөө хэд хэдэн асуудал дээр бол анхаарч ажилласан. Үүний нэг нь үйлчлэгээний одоо нэг цагийн үйлчлэгийг бий болгосноор иргэд даатгуулагчид маань цаг хугацаагаа хэмнэж одоо нэг дороос одоо нийгмийн даатгалын салбарын үйлчлэгийг бүрэн авахын боломжийг бий болгосон. Нөгөө талаар одоо нийгмийн даатгалын салбарынхаа харилцагч даатгуулагчдтай одоо уялдаа холбоог нь сайжруулахын тулд тэдэнд одоо зориулсан үйлчлэгээнүүдэд одоо бид одоо анхаарч ажилласан. Үүнээс одоо цогц дурдах юм бол масс мессеж одоо үйлчлэгээ байна. Энэ нь бол сайн дурын даатгуулагч болон ажил олгогч нарт зориулсан үйлчлэгээ. Мөн танд туслая, одоо танд урьдчилан зөвлөе. Энэ бол иргэд даатгуулагчдад зориулсан үйлчлэгээ байгаа. Мөн дээрээс нь нийгмийн даатгал өрх бүрт гэдэг юм уу. Эдгээр энэ шинэлэг одоо үйлчлэгээнүүдийг одоо бий болгож ажиллаж чадлаа. Үүний тулд мөн ажилтан албан агчид, мэргэжилтэн байцаагч нарынхаа одоо мэдлэг ур чадварыг дэвшлүүлэхийн тулд дотоодын сургалтыг одоо хийж гүйцэтгэхийн зэрэгцээ мөн энэ байцаагч нараас бүрэн үйлчлэгийг авах боломжийг одоо хангаж нэг цагийн үйлчлэгийг мөн бий болгосон. Ингэснээр бол мөн ажилтнуудын маань ур чадвар бол дээшилж ирсэн. Эдгээр зүйлүүдэд одоо бид анхаарч ажилласныхаа үр дүнд Khugjliin аймгийнхаа нийт төрийн байгууллагуудын өмнө одоо төрүүлж анхудаага ISO 9001:2015 чанарын удирдлагын тогтолцоог аймагтаа одоо анхудаа нэвтрүүлж чадсан бидний ажлын үр дүн үүгээр илэрхийлэгдэж байна. Орон нутгийн нөөц боломжид тулгуурлан орон нутгийн хөрөнгө оруулалтаар орон нутгийн чулууны үйлдвэрийг 2017 онд байгуулснаас хойш 7 хүн тогтмол ажлын байртай болж, гоёл чимэглэл, бэлэг дурсгал, байгалийн гаралтай чулуугаар сувенир бусад барилга бүтцийн зэрэг 10 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг
үйлдвэрлэж байна. Компани маань одоо зорилго бол одоо хөвсгөл нутгийн байгалийн одоо боржинжуулалт боловсруулж одоо байрлагын ах уян болон за тэгээд хөшөө дурсгал тэгээд зам талбай гэсэн ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготойгоор байгуулагдаж орон нутагт бас ажлын дэд байрыг нэмэгдүүлэх, дээр нь бас одоо зах зээлийг өргөжүүлэх, за тэгээд орон нутгийн нэмэгдэх шингэсэн бүтээгдэхүүнийг бас энэ гадаад болон дотоодын зах зээлд хүргэх зорилготой ийм компани байгаа. Тэгээд 17 оноос хойш бол үйл ажиллагаа одоо бол жигдрээд явж байна. Тэгээд томоохон ажлуудаас гэх юм бол бас 2019 онд бидний 50-100 зохицолбор дээр бас томоохон хэмжээний хөшөө дурсгал, за тэгээд талбайн тогтчлтын ажлуудыг бас хийж өгч өнгөрсөн жил хүлээлгэж өгсөн. За энэ жилийн хувьд бол одоо Эрдэнэт Орхон аймгийн бас энэ шүтэн зохицлуур гэдэг төрийн өмчт компаниудаг энэ компани захиалгаар бас 2 ширхэг бас энэ томоохон хэмжээний Монголд бас томоохон хэмжээний 2 суурганы ажлыг өнгөрсөн жил гэрээ хийгдээд энэ жил одоо бас 6 сард хүлээлгэж өгөхөөр бас ингээд ажиллаж байгаа. Хөвсгөл аймгийн төвд мал мах түүхийг бэлтгэн нийлүүлэгч бизнес эрхлэгчдийн хувийн 2.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хоногт 400 бог 50 бод мал төхөөрөх хүчин чадал бүхий мал төхөөрөх үйлдвэр шинээр ашиглалтанд орж аймгийн хэмжээнд мал төхөөрөх мах боловсруулах 5 үйлдвэртэй боллоо. Хөвсгөл аймгийн хэмжээнд сүүний чиглэлээр 13 аж ахуй нэгж иргэн үйл ажиллагаа явуулж байна. За энд нь бол тариалан, тосон цэнгэл, төмөр улаг, бүрэн татах гэсэн сумдуудаас үйл ажиллагаа явуулж байна. За иргэдийн сүүг одоо танк өргөртэй цуглуулан одоо иргэдээ сүүг нийлүүлэхээр хөдөө аж ахуй нэгдсэн үндэсний байгууллага, хүнс хөдөө аж ахуйн байгууллага төслээс хамтран одоо тариалан сумд, төмөр улаг сумд, мөрөн сумдын танкуудыг байрлуулсан байгаа. За энэ танкер бол сүүг одоо хураа шоромжлуулаад нийтийн иргэдийн одоо хүнсний зах зээлд орлуулахаар юм үйл ажиллагаануудыг явуулсан байгаа. За мөн дээр нь одоо сүү цагаан эдэ бэлтгэх чиглэлээр одоо иргэд за хувь иргэд бол маш их оролцоод одоо үзэсгэлэн худалдаа үйл ажиллагаанд бас нэлээд сайн оролцож одоо зах зээлд одоо сүү цагаан эдэг бүтээгдэхүүнийг борлуулж байна. За махны үйлдвэрлэлийн чиглэл байгаа. За Хөвсгөл аймаг нь 2016-аас 18 онд одоо 3 махны үйлдвэр үйл ажиллагаа явуулж байсан бол одоо 19 оны сүүлээр 5 махны үйлдвэр мал нядлах мах боловсруулах юм үйлдвэрийг байгуулад ашиглалтанд оруулсан байна. За махны үйлдвэр ашиглалтанд орсноор иргэд малчид одоо мал бүтээгдэхүүнээ одоо хамгийн ойр зах зээлд одоо борлуулж одоо ашиг орлогоо шууд авах боломжтой юм одоо үр дүнтэй ажилласан байгаа. За хоёрдугаарт нь бол одоо тэр зах зээлд бол үйлдвэрийн аргаар бэлтгэсэн махыг нийлүүлэх юм ажиллагааг бол тогтмол одоо маш сайн зохион байгуулагдаж ажиллаж байна. Мөрөн сумд эрхэс хүнсний бөөний худалдааны төв 2017 онд 2018 онд хүнсний эрүүл ахуйн стандартын шаардлага хангасан тоног төхөөрөмжтэй ажлын байрыг нэмэгдүүлсэн номингийн агуулгын худалдааны төв, МСС-ийн агуулгын худалдааны төв, шинэ мөрөн худалдааны төв, эрхэс 2 худалдааны төв 2019 онд ашиглалтанд орж 2016 оноос хойш 3 худалдааны төв, 2 агуулгын бөөний төв шинээр нэмэгдлээ. Хөвсгөл аймагт 2016-аас 2020 онд 310.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Үүнд бүрэн тогтоох цагаан үр, Баян зүрх, их уул, мөрөн, төмөр үлэг, аршаан, тосон цэнгэл, цагаан үр, чанбан өндөр, шинэ идэр, эренчин лүг, цэцэрлэг, тариалан, эрдэнэ улган, аруулаг сумдаг 640, 320, 240, 220 хүүхдийн суудалтай сургуулийн барилга. Багц сургуулийн өргөтгөлийн барилгыг аруулаг бүрэн тогтоох цэцэрлэг сумын могон гол багт барьж ажиглалтанд оруулжээ. 2016-аас 2020 оны хугацаанд улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 275.84 төгрөгийн 237 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж ажилласан маань. За өнөөс өнөөдрийн байдлаар 138 төсөл арга хэмжээнд байнгын ашиглалтанд орж улсын гомс хүлээж авсан байна. За 2020 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаа 69, за орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаа 44 төсөл арга хэмжээнд бид хүн
хяналт тавиад ажиллаж байна. За мөн энэ хугацаанд нийт 13 орон сууц 503 айлын орон сууц ашиглалтанд орсон. За мөн 2020 онд 2 орон сууц 95 айлын орон сууц ингээд ашиглалтанд орохоор бас хяналттай бид бүхэн ажиллаж байна. За 2017 онд бид бүхэн барилгын лаборатори, итгэмжлсэн лабораторитой болсон. За энэ лаборатори маань 12 нэр төрлийн бүтээгдэхүүнд 66 төрлийн үзүүлэлтээр дүн шинжилгээ хийдэг ийм лаборатори байна. Цаашдаа лабораторийн үйл ажиллагааг чадваржуулах 5 төрлийн лабораторитой болох зорилт тавин бид бүхэн ажиллаж байна. За аймгийн хэмжээнд барилгын материал үйлдвэрлэлийн тусгай зөвшөөрлөлт 12 үйлдвэр ажиллаж байна. За үүнээс бетон зурмгийн 1, бетон хийц эдлийн 2, за хөнгөн бетоны 2, вакуум цонхны 3, за явганы хавтан хашлгын 2, за металл хийцийн 1, за хайрганы нийт 1 гэсэн ийм компаниуд манад үйл ажиллагаа явуулж байна. За мөн барилга угсралтын тусгай зөвшөөрлөлтөд 59 компани, за зураг төслийн тусгай зөвшөөрлөлтөд 5 аж ахуй нэгж үйл ажиллагаагаа аймгийн хэмжээнд явуулж байна. За барилга хот агуулгын сайдын 2017 оны 35 дугаар тушаалаар баталсан барилгын салбарын нэгдсэн бүртгэл мэдээллийн сан хөтлөх журам бас мөрдөгж ирсэн. За энэ ажлын хүрээнд өнөөдөр мөрөн сумын хэмжээнд 90 гаруй аж ахуй 90 гаруй үйлдвэрлэх хөрөнгө байшин барилга захимжуулахаас өнөөдрийн байдлаар 150 барилгын мэдээллийг цахим мэдээллийн сандаа оруулаад бид бүхэн ажиллаж байна. Засаг даргын 2016-аас 2020 оны хөгжлийн хөтөж үйл ажиллагааны хөтөлбөрт шинэ цэвэрлэх байгууламжтай болох зорилтыг тусгаж Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар хоногт 3000 м3 бохир ус цэвэрлэх хүчин чадал бүхий бүрэн буюу байгальд хор нөлөөгүй цэвэрлэх байгууламжийн барилга угсралтын ажлыг 2019 оны 6 сард эхлүүлсэн бөгөөд энэ оны 3 дугаар улиралд ашиглалтанд орно. Аймаг үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд мөрөн сумын бохир усны төсөн цэвэрлэх байгууламжийг шинжлэх ажлын хүрээнд Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээлээр хоногт 3000 м3 бохир ус цэвэрлэх хүчин чадал бүхий шинэ бүрэн био цэвэрлэх боломжийн барилга угсралтын ажлыг 2019 оны 7 сард эхэлсэн байж байгаа. За ингээд 2020 оны нийтлэлийн байдлаар бол барилга угсралтын ажлын 60%-тай 2020 оны 3 дугаар улиралд бол бүрэн ашиглалтанд орж хүлээлгч өгөх ийм график төлөвлөгөөтэй ус компаниуд ажиллаж байгаа. За гүйцэтгчээр бол Намсан, Эйсэндай барилгын компаниуд ажиллаж байна. За мөн мөрөн хотын 50,000 гаруй иргэдийг стандартын шаардлага хангасан орон сууцаар тоглог орон сууцанд нийтийн орон сууцаар хангах зорилтын хүрээнд мөн аймгийн стратеги үйл ажиллагааны хөтөлбөр тусгацсан зорилтыг хангах чиглэлээр аймагт бол зөв мөрөн, шинэ мөрөн гэсэн ийм орон сууцны хорооллуудыг барихаар төлөвлөн хэсгийн хөдөлгөөг босруулан батлуулсан. Үүнийхээ хүрээнд бол зөв мөрөн 1000 айлын орон сууцны хорооллын гадны инженерийн шугамшуулжийг бол бүрэн усын цэцэг хөрөнгө оруулалтаар татаж болоод ингээд орон сууцны барилга барахад бэлэн болсон байгаа. За шинэ мөрөнд 550 айлын орон сууцны хорооллын хувьд бол мөн ялгаагүй усын цэцэг хөрөнгө оруулалтаар гадны инженерийн шугамшуулжээ бүрэн татаж ашиглалтанд оруулсан. Ингээд эхний ээлжийн за 135 айлын 3 блок барилгыг бол төрийн орон сууцны корпорац хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Батбүрд ИХК бол 2015-аас 2018 оны хооронд барьж 2019 оны 3 сард бол бүрэн ашиглалтанд оруулж уг 3 орон сууцыг бол Монгол Улсын газрын гаргасан төрийн орон сууцны хөтөлбөр хамруулан хэрэгжүүлж 2019 оны хаврал бол ингээд хавар зуны удирдалд бол иргэдэд ингээд яг төрийн орон сууцны журмын дагуу бол олгосон байгаа. Мөрөн хотын бүх баг гэрэлтүүлэхтэй болж гэрэлтэй мөрөн хотыг цогцлоосон бол энэ жилээс сумдыг гэрэлтэй болгох ажлыг эхлүүлээд байна. Мөрөн хотын 14 багийг бол стандартын шаардлагаас гудамж талбай гэрэлтүүлэхтэй болох зорилтыг тавиад ингээ 16 оноос хойш аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар ингээ хэрэгжүүлээд явж байна. За ингээд 2020 оны нийтлэг үеийн байдлаар мөрөн хотын 14 баг маань стандартын шаардлагаас гэрэлтүүлэхтэй болсон. Ингээд бол 2020 онд бол эхний ээлжинд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 14 сум стандартын шаардлагаас гэрэлтүүлэхтэй болгохоор за ингээд гэрэлтүүлгийн угсралтын гүйц сонголох тендер зарлагдах юм шатанд явж байна. Ер нь бол 21 он гэхэд бол Хөвсгөл аймгийн 23 сум нэг тосгон маань сумын төвүүд маань бол стандартын шаардлагаас
ийм 3-7 гэрэлтүүлэхтэй бүрэн болно. Хөвсгөл аймгийн эрчим хүчний хангамж хэрэглээг сайжруулах мастер төлөвлөгөөг хэрэгжүүлж 2016-аас 2020 онуудад томоохон ажлууд хийгдлээ. Тухайлбал түүнэл цагаан уул, цагаан нуур сумдад дэд станцуудын өргөтгөл шинжилэл хийгдсэн. Мөрөн сумын 4, 5, 9, 10, 11-р багуудад дэд станцуудын өргөтгөл шинжиллийн ажил хийгдлээ. Цахилгаан эрчим хүчний нэгдсэн сүлжээнд тойр байгаа Чандмөндөр сумын улаан асга багийг холовсон 2019 онд Бурундах тусмын Бүрэн хаан баг, Тариалан их улсмын 4 баг цахилгаан эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдлоо. 2016-аас 2017 онд цагаан уул төмрөлөг сумдад стандартын техникийн шин байр, цэцэрлэг сумд холбооны нэг цэгийн үйлчлэгээний барилга, цамхаг тус баригдаж 2019 онд ашиглалтанд орсноор тус сумд хурц системийг нэвтрүүллээ. Хөдөө аж ахуйн доктортой хөгжилд суурилсан өрсөлдөх чадрын үйлдвэрлэлийг хөгжүүлж, мал аж ахуйн салбарын бүтээмж үр ашгийг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд орон нутагт дасан зохицсон ашиг шим өндөртөө малд шинжлэх ухааны үндэслэлтэй судалгааны ажил хийгдэж 2015 онд дарахад хонь. 2017 онд мах, өг, бүдүүх дорноос цагаан уул хонь, ноодорын чиглэлийн эрчим хар ямаа үйлдвэрээр 2019 онд хурдны унлаг эдлэгээний адууд тис үйлдвэрээр тус батлагдсан. Даруй 4 үйлдвэрийн малтай болсон нь орон нутгатаа мал сүргээ сайжруулагчаар ашиглан малынхаа чанар ашиг шамыг нэмэгдүүлэх боломж бүрдэж байна. Сүүлийн 4 жилийн хугацаанд 2016-аас 2020 оны хугацаанд манай аймгийн мал сүргийн тоотлогоо бол бас тогтмол өсөж энэ салбарт ажиллаж байгаа 16,000 гаруй малчдын маань ашиг орлого бол одоо бас тогтмол нэмэгдэж байгаа гэж үзэж байгаа. Энэ өрөөндөө бол манай малч дэргэд бол бас мал сүргээ өсгөж 2019 оны жилийн эцээр бол 6 сая 40 мянган толгой малыг бол одоо доолуулсан. Энэ бол өмнөх оноос бол 18.7%-аар өссөн буюу малч дэргэдийн маань одоо амьдралын төвшин бол энэ хэмжээгээр бол одоо бас нэмэгдэж байгаа. Энэ хүмүүсийн маань одоо бас уухгүй хөдөлмөр бол энд бол одоо бас шингэсэн гэж бодож байгаа. За манай аймаг бол одоо бас 5 хошуу мал өсөхөөс гадна цаан сүргийг өсгөж өржүүлдэг 6 дахь хошуу малын нэг болох. Энэ бол одоо бас сүүлийн жилүүд бол одоо бас тогтмол өсөж байгаа. За энэ өсөж байгаа шалтгаан бол одоо бас төр засгаас авч хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэр бол энд одоо бас тодорхой хэмжээнд нөлөөлж байгаа гэж үзэж байгаа. Энд бол одоо бас цаан сүргийнхээ ашиг шим чанарыг нэмэгдүүлэх үүднээс бол одоо Оросын холбооны улсаас бол одоо бас цаа бугыг оруулж ирж бол хоёр тайгдынхаа цаач хэрэгт бол одоо бас олгож нийлүүлж цаан сүргийн ашиг шимийг нэмэгдүүлэхэд бол одоо бас Туркийн олон улсын хамтын ажиллагааны нийгмийн байгууллага, хүнсэд аж ахуйн үйлдвэрийн хамтаа Хөвсгөл аймаг бол одоо бас хамтарч ажиллалаа. За мөн одоо бас энэхүү жилийн дөрөв үйлрэлд цаагаа малдаг, маллаж одоо таагаад амьдардаг иргэд маань бол одоо бас төр засгаас хэрэгжүүлж байгаа бодлого энэ хүрээндээ бол одоо бас таагаад амьдарч байгаа иргэдтэй бол одоо насан турш хүүхдэд бол одоо сар болгон одоо бас хөдөлмөрийн өсөлтөд доод хэмжээтэй урамшууллыг олгосон нь бол одоо яг харахгүй энэ цаа бог өсөх одоо бас нөлөөлсөн гэж бол одоо бас үзэж болно. За энэхүү одоо үйл ажиллагаагаа дэмжих урамшуулах хүрээнд бол 2019 онд бол Хөвсгөл аймаг цааны баярыг бол одоо 2000 цааны баярыг бол зохион байгуулсан. Энэ бол Монгол Улсын ерөнхийлөгчийн хуулиар зохион байгуулагчнараа бол одоо бас онцлог байлаа. Цаан сүргийн маань тоотлого бол тогтмолж 2636 тоотлогод өрсөн байна. Хөвсгөл аймаг мал сүргийн тоо толгойгоор улсдаа тэргүүлж малын гоц халдварт өвчнгүй 50 бүс нутаг статусаа хадгалсаар байна. Маллантны гоц халдварт өвчний 50 бүс нутаг хамгаалахын тулд бид бараг 10 жил одоо шүлхий бог малын мэлзэн өвчний тандал шинжилгээг хийж байна. Тандал шинжилгээний үр дүнд бол одоо манайх шүлхий бог малын мэлзэн өвчний 50 гэдэг статусаа бүрэн хамгаалж чадж байгаа. Өнөөдрийн үед ер нь Монгол улсын хэмжээнд 2 аймаг байгаа. Шүлхий болон одоо бог малын мэлзэн өвчний 50 статусаа хамгаалж байгаа. Тэрний нэг нь бол Хөвсгөл аймаг. Тэгмээс бид Хөвсгөл аймагийнхаа хэмжээнд одоо бас халдвар өвчнгүй 50 бүс гэдэг бол олон жил баталгаажж байна. Одоо энэ жил дахиад баталгаажуулахаар одоо ажиллаж байна. Одоо манай 6 суманд
бид хийн энэ жилийн хувьд галт бүрэн дутгах эрдэнэ болгон алгоритм гэсэн ийм 6 сумд бол энэ жилийн хувьд шилхий болон богино нэмэлт зөвшийн тандал шинжилгээ идэвхтэй тандалтыг хийж илрүүлэх энэ ажлыг хийж үзсэн. Хөвсгөлийн тариаланжид орон нутгийнхаа гурлийн хэрэглээг бүрэн хангаах улаан буудай хураан авч хүн амынхаа түнсний 46.2% хэрэглээг хүнсний ногооны хэрэгцээний 16.4%-ийг дотоодын үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээрээ хангаж байна. Аялал жуулчлалын ивент арга хэмжээнүүдийг нэмэгдүүлж улирлын хамаарлыг багасган ажилласнаар 2016 онтой харьцуулахад Хөвсгөл аймгийг зорин өргөх жуулчдын тоо 2 дахин нэмэгдсэн байна. Аймгийн хэмжээнд Мөсний баяр, Саатан фестивал, Сарлаг наадам, Дархад ясны урлаг соёлын наадам, Далайн ээжийн тахилга ивент арга хэмжээнүүдийг тогтмол Халангуй их сургаалын баяр 4 жилд нэг удаа зохион байгуулж хэвшлээ. Аялал жуулчлалын ивент арга хэмжээг төрийн захиргааны төв байгууллага, орон нутаг, олон улсын төсөл хөтөлбөрийн байгууллагуудтай хамтран амжилттай зохион байгуулж жил ирэх тусам цар хүрээгээ дэлж 2016 оноос хойш шинээр зохион байгуулагдсан ивент арга хэмжээ 2 дахин нэмэгдсэн байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны 4-р сарын 20-ны өдрийн тэг 2 дугаар тогтоолоор Хөвсгөл аймгийн 50 дугаар өргөгөө сурагч газар нутгийг орон нутгийн тусгай хэрэгцээнд орлоо. За аймаг бол нөөц боломжинд тулгуурлан 50% зохицлборыг бол барьж байгуулан ашиглалтанд орууллаа. За 50% зохицлбороор бол 2019 онд ашиглалтанд орсноос хойш 6500 жуулчин гадна дотны жуулчид за үйлчлүүлж 12 сая төгрөгийн орлого бол орон нутгийн орлого төрсөн байна. За цаашдаа бол 50% зохицлборыг бол шинэ мөрөн орон нутгийн өмчт үйлдвэрийн газарт бол менежментийн хариуцуулан үйл ажиллагааг нь явуулж байна. За би 16 оноос хойш бол төрийн байгууллага, төрийн мөс байгууллага, төсөл хөтөлбөртэй хамтран аялал жуулчлалын ивент арга хэмжээг бол нэмэгдүүлж аялал жуулчлалын улирлын хамаарлыг багасгах чиглэлээр нэлээд ажил зохион байгуулсны үр дүнд за ивент арга хэмжээний тоо бол 16 онтой харьцуулахад 2 дахин нэмэгдсэн. За мөн Хөвсгөл аймгийг зорин өргөх жуулчдын тоо 2016 онтой харьцуулахад мөн 2 дахин нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За дээрэс нь хийсэн дараагийн нэг гол ажил бол Хөвсгөл аймгийн хог агдлын менежментийг сайжруулах ажил байгаа. За энэ ажлын хүрээнд бол Хөвсгөл аймгийн мөрөн сумд бол 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлууд хийсэн. За үүн дээр бол хог тээврийн автомашин 5 ширхэг, за хогийн бункер 60 ширхэг, за мөн мөрөн хот тогтцол үйлчилгээний төвд бол засварын сервис төвийг мөн байгууллаа. За мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бол 2009 онд 50 дугаар өргөөс хойш газар нутгийг тусгай хэрэгцээнд авсан байсан. За үүнийгээ бол 14 онд бол 25 жилээр бол сунгасан байгаа. За дээрэс нь мөн 50 дугаар өргөөс урших газар нутгийг 2018 онд бол иргэдийн хурлаас орон нутгийн тусгай хэрэгцээнд авсан байна. За ингэснээр бол Хөвсгөл аймгийн газар нутгийн бол 90 гаруй хувь нь бол орон нутгийн тусгай хэрэгцээнд орсон байна. Дэлхий дээр 50 градусын огтлолцол таарсан 4 цаг байдаг. Тус цэгүүдийн 2 нь Атлантын далаа таардаг. Харин 2 нь хуурай газарт байдаг байна. Үүний нэг нь Канада улсын хурдны зам дээр, дөрөвдөх нь Монгол оронд тэр дундаа Хөвсгөл аймгийн нутагт байдгаараа онцлог юм. Аймгийн нөөц боломжинд тулгуурлан 2017 оноос 2019 оны хооронд 50% төвийг барьж 2019 оны 7 дугаар сард ашиглалтанд оруулсан. Дэлхий дээрх бусад огтлолцол цэгүүд дээр хүн саатах боломжгүй бөгөөд Монголын нутаг тэр дундаа Хөвсгөл аймаг дахь энэ цэг дээр хүмүүс ирж үзэх боломжтой гэдгээрээ давуу талтай болсон юм. Мөн бидний нэг хийж хэрэгжүүлсэн ажил бол загасны нөөцийг нэмэгдүүлэх, ялангуяа одоо голын нуурын загасны нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр бид бас бодлого гаргаж 2015 оноос хойш зорилт тавьж за 2016 онд бол бид
тодорхой байгаль хамгаалалт нөхцөл хэмжээний зардал тусгаж 2017 онд 150 мянган жарамгааг өсгөж дэлгэр мөрөн голын цотгол болох Баянголд бид бол тавьсан. Энэ нь бол бид цөөрмийн аж ахуй байгуулах, загасны цөөрмийн аж ахуй байгуулах хүрээнд за ямар ч байсан голын загасны нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр хийж байгаа гол ажил байгаа. За ингээд бид 18 онд бол бид 140 мянган жарамгааг бас гол тавьж энэ голын нөөцийг нэмэгдүүлэх ажлууд хийсэн. За 19 онд бид мөн 150 жарамгаа загсыг хөгжүүлээд ингээд явж байгаа. За энэ жил 2020 оноос бид загасны цөөрмийн аж ахуйг байгуулах чиглэлээр бид газрын тодорхой эзэмшилийг бий болгоод ингээд энэ чиглэлээр бид бэлтгэл ажлыг хийгээд явж байна. Хөвсгөл нуурыг төрийн тахилгатай нуур болгохоор Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигийн төслийг орон нутгийн зүгээс дэмжсэн санал хөрвүүллээ. Цаашид хөвсгөл нуурыг дэлхийн байгалийн өвд бүртгүүлэхээр төлөвлөн 2019 онд ЮНЕСКОгийн ажлын хэсэг Хөвсгөл аймагт ажиллаж холбогдох бүх байгууллагуудыг хамруулан хөвсгөл нуурыг дэлхийн өвд бүртгүүлэх эхний хилцүүлгийг хийсэн. Хилцүүлгийн үр дүнд дараагийн хилцүүлэг явагдахаар бэлтгэл ажил хийгдэж байна. Төр хувийн хөгжлийн оролцоотой байгуулах, мод боловсруулах, цогцлбор үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэлийг гүйцэтгүүлж, аймгийн байгаль хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээний зардлаар 2020 онд модны үйлдвэр байгуулах газрын байршил, үйлдвэрийн байр, дэд бүтэц, хашаа хамгаалах шийдвэрлэх төсөл арга хэмжээ, цагаан үр эрдэнэ болгонд мод бэлтгэл зүсэмлийн аж ахуй байгуулах наривчилсан зураг төсөл хийх арга хэмжээний гүйцэтгэгчийг сонгох шатанда ажиллаж байна. Хөвсгөл аймаг аялал жуулчлалыг хөгжүүлэн уул уурхайгүй аймаг болох зорилт төвшүүлэн ажиллаж байна. Тус аймагт 2016 онд 200 гаруй уул уурхайн лиценз хүчинтэй байсныг аймгийн засаг даргын зүгээс уул уурхайгүй хөвсгөл бодлогын хүрээнд лицензийг цуцлах ажлыг эрчимтэй хэрэгжүүлсэн байна. Тодорхойлбол газар нутгаа улсын болон орон нутгийн тусгай хамгаалтанд авч тус газруудад байгаа лицензүүдийг цуцлуулж хугацаа дууссаныг нь сонголт хийлгүү зогсоосон юм. Үүний үр дүнд өнөөдрийн байдлаар уул уурхайн ашиглалтын 21, хайгуулын 5 нийт 26 лиценз хүчинтэй байна. Хөвсгөл аймаг Монгол Улсын аялал жуулчлалын тулгуурлыг болж өгөх, байгалийн аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ бодлого чиглэлийн хүрээнд олон ажлыг зохион байгуулж байна. Үүний нэг нь Хөвсгөл аймаг уул уурхайгүй аймаг байх бодлого зорилтыг тавьж бид 2009 онд Хөвсгөл аймгийн хэмжээнд хүчинтэй байсан 270 гаруй хайгуулын болон ашиглалтын лицензийг өнөөдрийн байдлаар бууруулан ажиллаж ашиглалтын 21, хайгуулын 5 тусгай зөвшөөрөл нийтдээ 26 зөвшөөрөл үйл ажиллагаатай болсон байна. Цаашид аймаг орон нутгийн хөгжлийн бодлоготойгоо уялдуулан бид байгаль орчин дээлтэй ногоон эдийн засаг, эко орчныг эрхэмсэн энэхүү бодлого чиглэлээ тууштай хэрэгжүүлэн ажиллах болно. Монгол Улсын урт хугацааны бодлогын баримт бичгүүдтэй уялдуулан Хөвсгөл аймгийг 2016-аас 2030 он хүртэл хөгжүүлэх урт хугацааны хөтөлбөрийг хөгжсөн хөвсгөл нэртэй боловсруулж тэргүүлэх 5 чиглэлийн хүрээнд хүрээлэн буй орчиндөө ээлтэй, хүнлэг, оюунлаг иргэдтэй, жаргалтай гэр бүлтэй хөгжсөн хөвсгөлийг цогцлооно хэмээн аймгийнхаа алсын харааг тодорхойлож, хүний хөгжлийг дээдэлсэн үндэсний өв соёлыг хадгалсан ногоон эдийн засаг, үйлдвэрлэл бүхий инновацийг дэмжсэн Монгол Улсын аялал жуулчлалын тулгуур төв болно гэсэн эрхэм зорилгыг дэвшүүлэн бодит ажил өрнөж, бодит үр дүн гарч хоймор нутаг өдрөөс өдөрт өргөжин дэлж өнгөжин гэрэлтэн хөгжсөөр байна.